Хувцасны загвар зохион бүтээлт сонгон судлах хичээл. Хувцасны загвар зохион бүтээлт хичээлийн арга зүй нь сурагчдын бүтээлч сэтгэлгээ, эрэлхийлэлийн арга зүйд тулгуурлан зохион байгуулагдах бөгөөд уг хичээлийг сонгон судалснаар сурагчид ирээдүйн иргэдийн эзэмшүүл зохиох бүтээлт болон шинэлэг сэтгэлгээний, хүмүүс хоорондын харилцааны, дижитал болон бизнесийн ур чадварууд хөгжинэ. Бүтээлт болон шинэлэг сэтгэлгээний чадвар, зохион бүтээх, эрэл хайгуул хийх чадвар, эргэцүүлэн бодох чадвар, шинэ санаа шийдэл гаргах чадвар, хүмүүс хоорондын харилцааны чадвар, харилцааны болон нийтэж байх чадвар, зохион байгуулах чадвар, багаар ажиллах чадвар, хамтарч ажиллах чадвар, өөрийгөө бусдын оронд тавьдаг байх чадвар. Хувцасны загвар зохион бүтээгч хичээлийг сонгох шалтгаан. Бидний мэддэг Adidas, Nike, Reebok, Gucci, Armani зэрэг брэндүүдийн дизайнеруудын суурь судалдаг хичээл бол хувцас загвар зохион бүтээлт. Шинэ санаа гаргах, санаагаа зураг дүрслэлээр илэрхийлэх чадвар сууж, чөлөөт сэтгэлгээ, гой зүйн мэдрэмж хөгжүүлэхэд танд энэ хичээл зайлшгүй хэрэг болох юм. Бүтээлч сэтгэлгээ загварын давтагшгүй хэв маягийн эрэлд хамтдаа.